Улс их хурлын 2021 оны намрын чуулган юу юугүй өндөрлөх гэж байна. За, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн шинжилэл, хууль тогтоомжийн шинжил бол 2019 оны 11-р сард батлсан бөгөөд 2020 оны 5 сард хүчин төгөлдөр болсон Монгол Улсын шинэ үндсэн хуулийн өөрчлөлтийн дагуу хийгдэж байгаа томоохон шинжилтийн нэг байна. За, энэ оны 1 сарын 1-ээс шинэ хууль маань үйлчилж эхэлсэн. За, энэ хуультай зөрчилдөж байгаа хуулиудын одоо техникийн шинжтэй өөрчлөлтүүд бол орж ирж байна гэж ойлгож байгаа. Бараг 100-аад хуулийн нэрийг сая оюун чимэг дарга нэлээн цаг авч унших шиг боллоо. Энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн шинжилэл бол бас нэлээд томоохон өөрчлөлт байгаа. Бидний өмнө 29 жилийн хугацаанд явж исэн босоо удирдлагаар бүрэн эрхүүдийг шилжүүлдэг байсан энэ тогтолцоог өөрчлөөд одоо чиг үүргийн тогтолцоо руу оруулж байгаа. Энэ их ач холбогдолтой. Улсын их хурл яг ямар эрх хэмжээтэй байх вэ? Зас төв засгийн газар яг ямар чиг үүрэгтэй байх вэ? Яамдууд ямар чиг үүрэгтэй байх вэ? Нийслэлийн засаг дарга ямар чиг үүрэгтэй байх вэ? Дүүргийн засаг дарга ямар чиг үүрэгтэй байх вэ? Аймгийн дарга ямар чиг үүрэгтэй байх вэ? Сумын дарга ямар чиг үүрэгтэй байх вэ гэдгийг тодорхой болгочихоор энэ их амар. Өөрөөр хэлбэл дүүргийн засаг даргаас хийх ёстой тэр чиг үүргийн ажлыг төв засгийн газрын сайд одоо оролцоод хариулаад байхгүй. Одоо улсын их хурлын гишүүдээс жишээлбэл асуугаад байх шаардлагагүй. Ийм зааг ялгааг тодорхой болгож байгаа нь энэ хүлээх хариуцлагыг бас тодорхой болгож байгаа. За, энтэй хамт гол орж ирэх ёстой асуудал бол энэ орон нутгийн өмчийн асуудал байна. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хууль өмчийнхөө асуудлыг тодорхой болгохгүйгээр хэрэгжихгүй. За, энийг бол 1992 оны энэ шинэ үндсэн хуулийг бүр баталж байх үед Чимэд өгш бол маш тодорхой хэлж ирсэн юм билээ. Бид нэр орон нутгийнх нь өмчийнх нь асуудлыг нэн тодорхой болгож шийдэхгүйгээр 1000 эдийн засгийн нийгмийн цогцлбор та нар түүгээрээ одоо асуудлаа шийддэг болоо гэж яриад бол нэмэргүй гэдгийг бол хэлж ирсэн байдгийг. За, бусад улс орны туршлагыг одоо аваад үзэхээр орон нутгийн чиг үүрэгдэр ялангуяа манайх шиг нэгдсэн улсын хувьд юу хариуцуулаад байна вэ гэхээр 2-3 юмыг бол бүх улс хариуцуулж байна. Нэгдүгээрт нийтийн тээвэр. Одоо нийтийн тээврийн асуудал бол ерөөсөө хотын даргатай холбоотой асуудал. За, хоёрдугаарт хот өгчлөлтийн асуудал. Гуравдугаарт хогны асуудал. Яг ийм асуудлыг бол орон нутгийн засаг захиргаа шууд хариуцдаг, бүх улсад нийтлэг хариуцдаг юм байна. Жишээлбэл одоо энэ утааны асуудал ярьлаа гэхэд энд сайд оролцоод хариуцлага үрээд байх юм уу? Хот дүүргийн удирдлагууд хариуцаад байх юм уу гэдэг бол цэвэр өмчөөсөө хамааралтай. Өөрөөр хэлбэл одоо 5 толгой төвш гэдэг компани хэрвээ энэ байх юм бол төв засгийн газрын харьяа компани байх юм уу? Энэ нийслэл юм уу дүүргийн компани байх юм уу гэдэг эндээсээ урган гардаг. Тийм учраас орон нутгийн өмчийн асуудал маань энэ орж ирж байгаа өөрчлөлтөөр орж ирж байна уу? Тодорхой болж байгаа юу? Гэдэг ийм асуулт. Засгийн газар хэлэх гэсэн тэргийн дэд 84 мегамар дагах хэрэгтэй. Нэргүй мегамар хэрэглэх газрын хууль зүйн болгоо гэж байна. За, энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Орон нутгийн өмчийн асуудал бол тусдаа бий даасан одоо хуулиар зохицуулагддаг. Өөрөөр хэлэх юм бол төрийн бол орон нутгийн өмчийн хуулийн асуудал байж байгаа. Тийм учраас нэгжийн хууль бусад хууль тогтоомжийг нийцүүлэх хүрээндээ бол орж ирж байгаа энэ 127 төсөлд бол энэ орон нутгийн өмчтэй холбоотой асуудлыг бол зохицуулсан төрийн бол орон нутгийн өмчийн хуулийн асуудал орж ирээгүй байж байгаа. Энэ асуудлаар бол засгийн газрын төвшөндөө бол хуулийн төсөл боловсруулагдаад за засгийн газрын хурлаанаар хилцүүлэх бэлтгэлийг хангаад ажиллаж байна. Тэгээд энэ хуулиар бол энэ орон нутгийн өмчийн асуудал бол үндсүүлэлд орсон өөрчлөлтийн хүрээнд
мөн одоо нэгжийн хуулийн зарчимд нийцүүлээд зохицуултыг тодорхой болгож оруулж ирэхээр ингэж үзэсгэлэн газрын төвшөндөө бол уралдаанд хилцүүлэхээр бэлтгэл ажиллагаа бол хангаад ажиллаж байна. За цэндийн нэмд бол засгийн газрын ирэх газрын дарга сайд 91 чөтөлд одоо яг төгсгөлийн шатанд энэ иргэшүүн хоёр хуулийн төсөл явж байгаа. Нэг нь төрийн өмч төрийн болон орнуудхийн өмчийн тухай хууль, нөгөөх нь төрийн болон орнуудхийн өмчөд хуулийн этгээд тухай хууль гэсэн ийм хоёр хуулийн төсөл явж байгаа. Эхний төсөл нь хэрэг эрхлэх газар дээр, хоёр төсөл нь хуулийн яамдар явж байгаа. Хаврын чуулган гэхэд энэ хоёр хуулийн төслийг өргөн мэдүүлж бэлтгэл хангагдтаа дуусж байгаа гэдгийг хэлье. Ерөнхий хөндөж байгаа асуудал нь зөв зөвтэй асуудал. Одоо энэ Улаанбаатар хотын утааны асуудлыг бол цаашдаа ер нь энэ өмчийн газарч дээр утааны асуудалч дээр хоттой байх хэрэгтэй гэдэг ерөнхий чиглэл яригдж байгаа. Энэ жилээс эхлээд энэ их жил ер нь их хавраас эхлээд энэ төвш тараадаг барьдаг элдв ажлууд бол хот төргийн чиглэлж шилжүүлнэ гэсэн ерөнхий чиглэл гараад тэгээд бэлтгэл ажил нь хийгдэж байгаа. Яг одоо хүүхдийн удирдал байгаа учраас хуучин тогтолцоог нэвтэж хэрэггүй гэдэг асуудал яригдсан юм аа. Батмрын энэ хоёр гишүүн тодруулсан 1 минут. За энэ төрийн болон орон нутгийн өмчийн багц суулийн асуудал энэ үндэс суулийн өөрчлөлтийг амлиулах хүрээнд бол гол суурь асуудал болчиход байгаа юм аа. Одоо бид нэр ингээд ямар нэгэн асуудал ярихаар яг энэ дээр гацчихад байгаа. Энийг шийдэхгүйгээр өөр дараа дараагийн асуудлууд явахгүй болчиход байгаа. Тэр нь тэгээ дахиад газрынхаа багцуультай хамт орж ирэхгүй бол болохгүй. Одоо өглөө өртлийн бүрүүдөрч гүшүүн Эрдэнүрэнгийн станц барих гэхээр сумын засаг дарга нь хурлын шийдвэр гаргачихад гэдэг. Энэ манайх чинь нэгдмэл улс шүү дээ. Нэгдмэл улс. Тэгээ энийг тодорхой болгохгүй бол ер нь энэ цаашдаа энэ ханилэг ванилгууд үүсэт. Энийг одоо салан тусгаарлуулах чиглэл рүү, бие даах чиглэл рүү их явуулах юм бэл. Манай энэ үндсэн хуулийн зарчим бол их тодорхой. Нийслэл дүүрэг одоо энэ орон нутгийн иргэдийн хурлууд бол хууль тогтоомжийн хүрээнд өөрийнхөө тэр эрхэлж байгаа асуудлаар шийдвэр гаргана гэж байгаа. Одоо бол хууль үг хэллээ дээ тийм ээ. Санал хэллээ. За, Даштамдын ган бүтгэж шүү.